За гадаадын иргэн ирэх зүүн байдлын тухай хууль өгөх нэг хэдэн санал байна. Надад бол одоо асуулт ихээс илүүд хэдэн санал өгчмөр байгаа. Энэ хууль дээр энэ өргөчийн тухай асуудлыг энэ хариуцлагажуулах тухай баймаар байгаа. Одоогийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиар бол Монгол улсад оршин суугахад шаардлагадах хөрөнгийн их үйлсүрийн баталгаа гаргаж өрсөн иргэн аж ахуй нэгж байгуулах гадаадын иргэнийг өргөч гэж одоо тодорхойлсон байгаа. А гэтэл одоо энэ Монгол улсын хилээр орж ирснээс хойш буцсан гарах хүртэл хугацаанд гадаадын иргэнийг Монгол улсын хууль журмын хүрээнд байлгах баталгаа гарах байдлаар одоо тусгаж энэ хуулинд оруулж энэ үүргэжүүлэхгүй бол энэ нэг юм визний бизнес гарчаад байгаа байхгүй юу? Ямар ч хамаагүй хүн өрдөг, судалгаагүйгээр хэнийг ч хамаагүй өрдөг, тэгээ нэг виз зуучилдаг хүмүүстэйгээ хамтарч ажиллаад ингээл одоо явдаг нэг юм байдал руу орцсон. За нөгөө орж ирсэн хүмүүс нь визнийхээ ангиллыг зөрчиж одоо ажил төрөл хийдэг, за элдв гимт хэрэгт орооцолддог ийм асуудлууд гарч байна. Тэгэхээр бол өргөчийн үүргийг нэмэгдүүлснээр бол энэ өргөчийн хариуцлага нь нэмэгдэнэ. За оруулж ирж байгаа урьж байгаа хүмүүс дээрээ бол хариуцлагатай хандана гэсэн ийм байр суурийг илэрхийлж байна. За хоёрдугаар асуудал бол энэ төслийн 22-12 дахь хэсэгт нийтийн эрүүл мэндэд аюул учруулж болзошгүй халдварт өвчнөр өвчилсэн байж болзошгүй шинж тэмдэг илэрсэн этгээд байвал Монгол улсын хилээр орохыг хориглох өвчний жагсаалтыг эрүүл мэндийн болон хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын хамтарсан одоо гишүүдийн хамтарсан төслөөр баталнаа гэсэн багт. Энэ ковидтай холбоотой орулж ирсэн заалт байх гэж бодож байна. За өвчний жагсаалтыг зөвхөн батлах байдлаар оруулж ирж байгаа нь бол буруу байгаа юм аа. Өвчилсэн гэдгийг нь хэрхэн тогтоох вэ? Шинж тэмдэг илэрсэн л бол хилээр оруулахгүй байх уу? Зэргийг одоо бас журмлах ёстой. Халдварт өвчнүүдийн шинж тэмдгийг одоо ихэвчлэн их ижилхэн л байгаа. За. Хэн хариулах? За, 1 минут танд нэм гүшүү. Гүцээгээд тодруулах гээд байгаа шүү. За, саяхан хол дээр за 3 дахь санал бол энэ гадаадын иргэнд олох визний хугацааг 90 хоног байсныг 120 хоног болгон нэмэгдүүлэх төсөл оруулж ирж байгаа юм байна. Нэгэнт визний хугацааг одоо 120 хоног болгож өөрчилж байгаа бол хуульд байгаа бүх 90 хоногуудыг 120 болгоод өөрчилчихвэл яасан юм бэ? Ер нь бол одоо энэ хуулийн 5.12, 5.14, 5.15, 5.16 дахь заалтууд дээр бол энэ хоногуудыг 90-ээр нь байлгаж байна. Манай улсад бол энэ жуулчид бас одоо хөрөнгө оруулагчид энэ гадныхан бол ирж явах хэрэгтэй шүү дээ. Энэ тал дээр нь бас энэ төсөл санаачлагчид бас анхаараа гэж үсэе. За, баярлалаа.